Бүгд найрамдах эндхүүг улс төрийн альчил хийж байгаа ерөнхийлөгч Баттулга гэнэт өнгөрсөн баасан гарагийн үдээс хойш ард нийтийн санал асуулга явуулах тухай улсын хурлын 73 дугаар тогтоолд хориг тавьсан үндслээр тайлбарлахдаа улсын хурл хуулийн төслийн хилцүүлгийг хийхдээ хууль зөрчсөн 2 дугаард ард нийтээ санал асуухаар болсон үндсэн хуулийн өөрчлөлтийн эх журмын тухай хуулийг зөрчсөн гэж тайлбарласан. Тодорхой хэлбэл ерөнхийлөгч Баттулга эрх баригч Монгол Ардын намыг үндсэн хуулийн өөрчлөлтөөр ард нийтийн санал асуулга явуулж болохгүй гэж хориг тавьж байна. Тэгвэл ерөнхийлөгч Баттулгын тавьсан хориг хуулийн хэд хэдэн зөрчилтэй гэж улсын хурлын дарга ахлах зөвлөх өнөөдөр мэдээллээ. Хууль заасан шаардлага хангаагүй хилдсэн байна гэдэг бол би тэрийг нь хүлээж авах боломжгүй гэж бодож байна. А нөгөө асуудал нь хуульгээд нэрлэлсэн нэрлээгүй тухай асуудал яригдсан юм бол үндсэний нэмэлт өөрчлөлтөө эцсийн төгс утгаараа ард түмэн миний батлаагүй. Тэгэхээр эн чинь бол асуудал бол шийдэгдэггүй явж байгаа үед энэ процессд эргэлзээ гарч үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийн олон саад дотор нь учирж байна шүү дээ. Ерөнхийлөгч хориг тавих нь түүний үндсэн хуулиар олгогдсон бүрээрх, харин хоригийг хүлээн авах хэсэг нь олонхын бүлгийн асуудал болж байна. Хэрвээ улсын хурлын олон хоригийг хүлээн авбал ард нийтээ санал асуухгүй үндсэн хуулийн өөрчлөлтийн 3 дугаар хэлцүүлгийг улсын хурл хийж эцэслэн батлах нөхцөл байдал улс төрд хуулиар үүсч мэднэ. Гэхдээ ерөнхийлөгчийн тавьсан хоригийг парламент 14 хоногийн дотор шийдэх ёстой. Иймхүү Монголын улс төрийн халуун сэдв болсон үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудал ерөнхийлөгчийн хоригоос болж дахин гацаанд орлоо. Энэ парламент онцлогтой буюу иргэд 2016 оны сонгуулиар ардын намд итгэл хүлээлгэж 65 суудл өгсөн. Нэг нам олонх бүрдсэн үед үндсэн хуулийн өөрчлөлт тэг садгүй урагшилдаг парламентийн зарчим бийч гэсэн гагцгүй эрх баригчдын оруулж ирсэн үндсэн хууль өөрөө нийгмийн шаардлага хангаж байгаа эсэх олонхийн намын гишүүд нэгдэж чадах хэсгээс хамаарна. Улсын хурал ямар ч байсан хоригийг 3-2 хүлээж авах хэсгээ шийдэх ёстой. Хэрвээ 3-2 нь энэ хоригийг хүлээгээд авчихвал энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бүхэлд нь батлсан болон ард нийтийн санал асуулгад оруулъя гэж шийдсэн энэ тогтоол 1-р хүчингү болно. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах бүрэн эрх нь бол улсын хурлын онцгой бүрэн эрх. Тийм учраас ямар олонхтой хүчний харьцаа, улс төрийн хүчний харьцаа ямар байхаас үл шалтгаалаад оруулах эрхэнд нь бол хинч алдаж болохгүй. Ганцхан оруулахдаа ийм байдлаар ийм өөрчлөлтийг оруулж болохгүй юу гэдгийг бид нар дахин дахин бодох ёстой. Монголын ард түмэн ч үүнийг анхааралтай ажигдаж, идэвхтэй оролцож, идэвхтэй иргэний хувьд хэрвээ ард нийтийн санал асуулга болдог юм бол санал авах хэрэгтэй. Өнөөдөр үндсэн хуулийн өөрчлөлт бол зөвхөн ардын намын асуудал биш болж тооноосоо хальж Монгол төрийн гацаа Монгол улсын зовлон болоод байна. Хэрвээ үндсэн хуулийн өөрчлөлтийг хийж чадахгүй бол дахин 8 жил эцэг хуулинд гар хүрэх хэрэггүй болно.